Бидний л амьдралыг танилорчин танихгүй хэрэг таньдаг юм шиг санагдах хүмүүс. Ийм нэгэн сонин агшин тохиолдох үе байдаг. Бид эргэлзээд л өнгөрдөг. Гэвч хувь заяаны орчилд хизээ нэгэн цагт уулзаж байсан ч юм билүү. Энэ бол хувь тойрог. Уулз хуулцахтаа зов зүдэрсэн нэгэндээ туслан сэтгэлийн дэм хайрлаж уулзнаа гэдэг мянган жилийн ерөөлгүй цаа. Мянган жилиг урагшлуулан ерөөл бэлэгдлийг оршин сэтгэлийн хишиг түгээж итгэлийн цогийг хөгжөөсөн буянтай үлсийн тухай энд өгүүлье. Амьдралыг бид хөлгүй их далайтай зөрилдөг. Өөрсдийгөө бид их далайд гарсан бяцхан завнууд гэлцдэг. Зарим маань хөлөг онгоцтой болж хурдалж байхад, зарим нэг нь далайн хар шуурганд сэлүүрэн алдаж, бүр живгч аюул нүүрлэх нь бий. Энэ бол тайлж уншихын аргагүй хүний амьдралын ээдрээ. Учир зүйн олдохгүй эргэлдэх заяа төргийн нэргүүлгэнд бууж өгөлгүй, сэх зогсож амьдрахын төлөө, амьдрахтаа сайн сайхан амьдрахын төлөө чадлынхаа хэрээр тэмцсэн байгаа баатарлаг гэж хэлэхэд ч багдах багархмаар хүмүүс аав ээж элгэн садан эх орноосоо алсад яваа боловч энэ л хүмүүст сэтгэлийн хишиг хайрлсан Монгол залуус бол манай нэвтрүүлгийн хүнд зочдоо. Хамгийн анх Ирландд сурч хөдөлмөрлөж байгаа монголчуудын холбоо Батсанбар дэх асрамжийн газар амьдардаг хөгшчүүлд халуун сэтгэлээр тусалсан нь гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудын зүрх сэтгэлд эх орн нь явж л байдгийн байна гэх сайхан сэтгэлийг бид